Хай залуусаа, өмнөх бичлэгээрээ Ирландд байгаа агуулгаа танилцуулсан бол энэ удаагийнхаа бичлэгээрээ Итали улсад байгаа агуулгаа та бүхэндээ танилцуулах болно. За, энэ агуулга маань Италийн Верона хотод байрладаг анх 2016 онд Diesel Technic брендийн албан ёсны 6 дахь том агуулга болж байгуулагджээ. Саяхан 5 жилийн ойгоог хийсэн тус агуулга маань Итали улсын сэлбэгийн зах зээлд маш том байр суурь эзэлсэн гэдгээ үүгээрээ зарлж байна. Энэ агуулга маань үүссэн цагаас хойш хүлээлтийг давж 5 жилийн дотор маш хурдан хөгжиж анх байгуулагдсан талбайгаа хоёр дахин нэмж үүнийгээ даган агуулгад байгаа барааны нэр төрөл нь 8000 байсан бол одоо 34,000 нэр төрлийн бараа тус агуулгад маань бэлэн байна. Энэ агуулга маань Унгар, Хорват, Серб, Грек, Турк ороод нийт 20 гаруй улсыг Diesel Техникийн брэндээр хамарч байна. Рекламны орон зай, та бүхэн хэрэгтэй сэлбэгээ түргэн шуурхай найдвартай авах хүсвэл манайхтай холбогдоорой. Манайх 7 хоног бүр агаарын захиалга авсаар байна. Дэлхий даяар идэвхтэй үйл ажиллагаа явуулдаг Diesel Technic Group маань өнгөрсөн жил 50 жилийн ой маягаа хийж өшөө олон улс орнууд руу бараагаа нийлүүлж цар хүрээгээ тэлсээр байна. Дараагийн бичлэгээрээ та бүхэнд Сингапур дахь агуулгаа танилцуулах болно. Та бүхэн маань бичлэгтэй минь хамт байгаарай. Баярлалаа.